Уу, эрхэм хүндэт үзэгчид ээ. Уралдаж байгаа духарч давхидаг, уйлж мөлхөө төрөөлж ирдэг, алгаан дашин тантганан бужигладаг, азийн бөмбөгөө амандаа хийдэг, хүн бүрийн хайрыг булаасан, хөгжилтэй хөөрхөн дүү нарын маань оролцдог Манцуйтай тамирчин нэвтрүүлгийн маань нэгэн шинэхэн дугаар эхлэхэд бэлэн болоод байна. Энэ удаагийн дугаарт маань эх орны маань дөрвөн зүг найман зогсоос эгтүүтэй хөөрхөн тамирчид маань хүрэлцэн ирж амьдралынхаа анхны тэмцээн уралдааныг амжилт сайтай манай нэвтрүүлгээс эхлэж байна. Манцуйтай бяцхан тамирчид маань тэмцээн уралдаанд оролцож ялж ялагдаж яваагаа хараахан мэдэхгүй ч гэлээ. Төв дэлхийд нэр алдраа цэрээтүүлсэн тамирчид, дэнж хотойдол барилдах бөхчүүд, үзэсгэлэн гоо монголжингоо охид, Вэлэн дуран, Үхэн цэцэн олон олон алдартангууд маань эндээс л мэндэлж олимпийн тэнгэрт эх орныхоо төрийн дууллыг эгшиглүүлж алтан соёмбот далбаагаа мандуулах аварга олон тамирчид маань эндээс л төрөн гарч байгаа билээ. Ингээд аавын хайртай амин эрдэнэ, ээжийн хайртай энхрийн эрдэнэ болсон эгдүүтэй эрхэм хөөрхөн дүү нартаа амьдралынхаа анхны тэмцээн уралдаанд амжилт сайтай эхлээрэй гээд амжилтын дэдийг хүсэн ерөөгөөд шинэхэн дугаараа эхлэж байна. Алдрынхан бяцхан дүү нарын маань амьдралынх нь анхны тэмцээн уралдаан авт дарааллын уралдаанаар эхэлдэг. Хамгийн түрүүнд бусдыгаа өшөөжлөөд Эрдэнэ Баатар овогтой Өлзий хоёр хүү маань гараанаас гарлаа. За, нэг нас хоёр сартай бүтэн заяатай явг гэж бүтэн нэрээр нь Өлзий Баяраа гэж дуудана. За, PUBG тоглож, за S2 тоглодог мундаг хүүхэн шүү дээ. Хуушур, бууз, алим будаатай шүлэн дуртай дүү маань улсаа хөгжүүлсэн ухаалаг лидер залуу болно гэнэ. Хоёрдугаар байранд маань Батсуурь овогтой Алтангэрэл хүү маань гараанаас гарлаа. Нүдэндээ галтай нүүрэндээ цагтай хүү байлаа. За, Алтангэрэлийн маань ээжийн өнөөдөр төрсөн өдөр нь болж байгаа. Хайртай ээждээ төрсөн өдрийн гал халуун мэндийг хүргэе. Урт наслаж удаан жаргаарай ээжээ минь ээ хэмээн дамжуулжээ. 12 сар 20 хоногтой бяцхнаа гэж өхөртөн дуудулдаг. Бүжиглэж дуулаж бүх үзэх дуртай дүү маань бууз, цувин, бантан махтай л бол бүхий л хоолыг маасайд л суугаад дуртай нь иднэ. Даяар дурсагдах далаа даян тархан аварга бүх бол цэнгэлдэхийн ногоон тэвжээг эзэгнэ. 3 дугаар байранд ба Сэдэвсүрэн овогтой аялгуу дүү маань гараанаас гарлаа. 11 сар 23 хоногтой Бумбардай гэж эх өртөн дуудулдаг. Бумбардай охин гэрээн буулгаж ээжийнхээ хийж өгсөн бүхий л гарын хоолыг амтархан идэх дуртай. Ирээдүйд урлагийн од лидер бүсгүй болно. Дөрөвдүгээр байранд маань Мөнхсоёл овогтой Сандар охин маань гараанаас гарлаа. Нэг нас 3 сартай. За, нүдэндээ галтай нүүрэндээ цагтай охиныг маань Сани гэж өхөртөн дуудалдаг. Хөөрхөн Сани маань бүхий л өдөржин тоглоомороо тоглох дуртай. Будаатай бүхий л хоолнд дуртай дүү маань аавдаа аачлалтай, ээждээ энэрэлтэй, алтан гартай бурхан ухаантай эмч болно. Чагнаа овогтой Энх Баясгалан дүү маань гараанаас гарлаа. 11 сартай ангайтал инээдэг Алия мама гэж өхөрдөн дуудалдаг. Инээх, бүжиглэх, дуулах хоббитой. Амттай л бол бүхий л хоолнд дуртай дүү маань дэлхийд алдартай лидер залуу болно гэнэ шүү. Баттөмөр овогтой Бадрал дүү маань гараанаас гарлаа. Нэг нас нэг сартай Бадраач гэж хөрдөн дуудалдаг гэнэ. За, хөөрхөн бадраанч маань ардын дуугаа аялаж гарна, урдын дуугаа уянгалуулж гарна, хип хопоор өглөж гарна, химнэл донжийг нь тааруулаад бүжиглж гарна. Үргэлжил инээд алддаг өхөөрдөм хөөрхөн бадраанч маань ээжийнхээ хийж өгсөн бүхий л гарын хоолыг идэх дуртай. Ирээдүйд кино жүжигчин Холливуудын алдартан болно. 100% байгалийн гаралтай цэвэр жимсний жүүс. Жүдийн шилдэг туслах. Бруто няня. Хоёрдугаар үеийн дүү нарыг маань хошуучлаад Адья овогтой Титэм хүү маань гараанаас гарлаа. Төрсөн өдрийнхээ баярын өдөр тэмцээн уралдаанд амжилттай оролцож байгаа Титэм хүүд төрсөн өдрийн гал халуун мэндийг өөдөөд нь өргөн дэвшүүлье. Уртаа наслаарай, удаан жаргаарай, хүний сайнтай учраарай, хүлхийн сайныг унаарай. Хөөрхөн дүүдээ дээдийн дээдийг хүсэн ерөөж байна. За, Титука гэж хөрдөн дуудулдаг. За, бүжиглэх дуртай гэнэ, ном уншдаг гэнэ, бөмбөгөөр тоглож, машинаар тоглох дуртай гэнэ. За, ном сонин харах юм бол яста урагшаа шүү дээ. Цуйван, жимс, ногоон дуртай дүү маань олимпийн аварга, их эрдэмтэн доктор болно. За, хоёрдугаар байранд маань Даваа баяр овогтой нэгүн дүү маань ороод ирлээ. ертөнцөд мэндлээд 9 сар 24 хонож байгаа нэгэн аваргыг нүдэн бор гэнэ. Бөмбөгөөр тоглоно, машин унана, салхи татуулан давхих хоббитой нүдэн аварга маань бантан гурилтай шөл. За, ногооны салааданд маш их дуртай. Ирээдүйд модель,. Бүх сагсчин болох хүсэлтэй. За Төвшинзул овогтой Сийлэн охин маань гараанаасаа гарлаа. 9 сар 24 хоногтой Силкэ гэж өхөөрдөм дуудуулдаг. Силкэ охинд маань оролцохгүй ажил хийхгүй зүйл гэж байхгүй шүү дээ. Андганаад л бандганаад л шкаф саваа ухаад л шүдэнзний толгой мэрээд л шаг хэдэл шатар нүчдэг шатрын цодгор хүүгэн шүү дээ. Хулууны цотон дуртай хөөрхөн охин маань дэлхийн мисс ирээдүйд болно. Дэлгэрбаяр овогтой Индра дүү маань гараанаасаа гарлаа. 11 сар 14 хоногтой Индра гүнж гэж өхөөрдөм дуудуулдаг. Дуу дуулж бүжиглэх хоббитой нүдэн хөөрхөн Индра охин махан төрлийн бүхий л хоолонд дуртай. Энэ дундаа Бантангаас бол хэзээ ч буцдаггүй гэнэ ирээдүйд урлагийн дуучин бүжигчин болно. За айргийн тавд Учралт Баяр овогтой Намунга дүү маань гараанаас гарлаа. 10 сартай Намунга аав ээжийн амин эрдэнэ. За ижээ аавдаа эрхлэх хоббитой инээд алдан гүйж уралдаж мөлхөх хоббитой. Бантан бууз хуушуур зайрмаганд маш их дуртай хөөрхөн охин маань төрдөө эрэхтэй түмэндөө түшигтэй лидер охин болно. За Бямдорж овогтой Гарь дөхөн маань гараанаас гарлаа. Хамгийн гоё нүдтэй хамгийн хөөрхөн оролцогч алаг нүдэн ханхүү 11 сар 3 хоногтой сахилгагүй бамбарууш гэж өхөөрдөм дуудуулдаг. Сахилгагүй бамбаруушийн хоббиг бол бөмбөг идэх дуртай хоол нь бантан ирээдүйд алтан гартай бурхан ухаантай инженер болно. За 3 дугаар үеийн эхний хоёр тамирчин маань гараанаасаа гаран барианы зэг гайхалтай эгч нь хурлан давхиж явна да. Энэ хоёр хөөрхөн тамирчин Энх төгөлдөр овогтой бүрт цэцэн даваа нэмийн хувьд нар маань байла. Тоолбол нас ч хэцүү, төөлбөл бие ч хэцүү. Ёстой сэргэлэн төрсэн сэдгэр тамирчид сэтгэл татам царайлаг мундаг оролцогчид байлаа. Даваа нэмийн хувьд аварга маань 11 сар 14 хоногтой Баби гэж хөрдөнд дуудуулдаг. Угаалгын машинаасаа хувцаан гаргаж тохох дуртай ширээ арчих хоббитой гэнэ. Идэх дуртай хоол нь мөөмдөх бас тараг ааруулнаас хэзээ ч буцдаггүй. Ирээдүйд далай даян тархан аварга бөх болно. За ингээд хамгийн түрүүнд хүрэлцэн ирж байгаа хоёр хөөрхөн тамирчны маань нэг бүрт цэцэн охин маань 9 сар 10 хоногтой бүртөөхөө гэж хөртөн дуудуулдаг. Энх төгөлдрийн бүрт цэцэн дуу дуулж бүжиглэх хоббитой будаатай хоолнд үнэхээр дуртай дүү маань урлагийн од лидер бүсгүй болно. Үнэнбат овогтой Анар дүү маань өнөөдрийн тэмцээний маань инээмтгий хүүгээр шалгарсан. Үргэлж л инээд алцан өхөөрдөм хөөрхөн Анар аварга 10 сар 10 хоногтой бумбартай бумбайхай гэж өхөөрдөм дуудуулдаг. Алгаан ташаа дуу сонсоод уянгалуулан дуулаад л ухаалаг хөөрхөн инээнэ шүү дээ. За ногооны нухш овёостой бантан дуртай дүү маань төрдөө хэрэгтэй түмэндээ түшигтэй мундаг эмч болно. Дуламдорж овогтой амийн эрдэнэ дүү маань гараанаас гарлаа. За 9 сар 23 хоногтой Ами гэж хөөртөн дуудалдаг. Алиа хөөрхөн Ами Baby TV үзээд л байнга алгаан ташаа дуулж бүжиглэж суудаг гэн шүү дээ. Бантанд үнэхээр дуртай дүү маань дуучин бүжигчин болно. За айргийн тавд ирж яваа. Алиа бяцхан шар хүүг Баярбаатар овогтой бишрэл гэнэ. За нэг нас 2 сартай бишрэл аварга маань хар эрээн жилетэхтэй хайрын хөөрхөн шар бурхан байлаа. За ингээд хар эрээн жилетэхтэй хайр татсан хөөрхөн шархүүг маань Бишрэл гэнэ Бишрэлийг маань Ленин багш гэж өхөөрдөм дууддаг гэнэ. За Ленин багш маань шаар үлээгээд араас нь хөөцөлдөн тавилах дуртай алинны новшинд үнэхээр дуртай дүү маань улс төр удирдаач лидер залуу болно. За ингээд цэнхэр подволктой цэмцгэр хөөрхөн хүү цэцэг ичэм царайлаг төрсөн сайхан хан хүү ирж явна да. Энэ хүүг нямхүү овогтой хангаа гэнэ. Хангаа аварга маань 10 сар 17 хоногтой бумбардай гэж хөөртөн дуудуулдаг. Зурагт үзнэ машин бариад салхи татуулан сигналыг нь дараад дөрвүүлийг нь мушгаад сайхан их хотынхоо хөгжил цэцэглэлтийг хараад явах нь да. Бөмбөг тоглоно. За олон төрлийн хоббитой ээжийнхээ өгсөн бүхий л гарын хоолнд дуртай дүү маань сагсан бөмбөгийн лидер тамирчин болно гэн шүү дээ. Хүүхдийн өсөлт, хөгжлийг дэмжих амин дэмээр баялаг 100% цэвэр жимсний нухаш. Бруто няня. За ингээд дөрөвдүгээр үеийн дүү нараас маань Мөнхдорж овогтой хадаан дүү маань гараанаас гарлаа. За хадаан аварга бол ёстой амьдралынхаа анхны тэмцээн уралдааныг амжилт сайтай эхлэж энэ удаагийн дугаарт оролцсон эрч хүчтэй тамирчдаас маань бүх тэмцээндээ бусдыгаа хөшүүчилсэн бузгай мундаг аварга охин байгаа. 11 сар 13 хоногтой гүнжээ гэж өх өртөнд дуудалдаг дуулж бүжиглэж ном унших хоббитой бууз гоймонтой шүлэн дуртай дүү маань Монголын анхны эмэгтэй ерөнхийлөгч болно. За хоёрдугаар байранд маань 10 овогтой тэнүүн дүү маань гарч ирж байна. Өдрийн сайныг өнжин хүлээ, сарын сайныг саадан хүлээж, холын. нутгаас хүрэлцэн ирсэн хонгорхон хөөрхөн хөө маань ургах нартаа уралдан босоод уухай хашгиран ирсэн хөө шүү дээ. Одоо жоохон нойр нь хүрсэн. 10 тэнүүн 11 сар 9 хоногтой Ами баба гэж хөхөрдөн дуудуулдаг гэнэ. Бөмбөгөөр тоглохоо бидээ Бантан төмөс хоёрд үнэхээр дуртай одоо медалаар ангираа дүүргэсэн олимпийн их аварга тамирчин болно. Наранбаатар овогтой Сүбэдэ хүү маань гараанаас гарлаа. Сүбэдэ аварга 9 сар 20 хоногтой. Сүси мама гэж хөхөрдөн дуудуулдаг гэнэ. За хаанаас нь ч харсан хавт хосрын удам хаанагийн шар шиг сайхан залуу даа. Далмөрөн дарсан гэзэгтэй даанчиг сайхан юндан гөөгөө маань бүжиглэх хоббитой жүжиглэх дуртай гэнэ. Бүхий л төрлийн хоолнд дуртай дүү маань захирал бас цагдаа болно. За дөрөвдүгээр байранд маань Энхтөр овогтой Магнаа баяр хүү маань гараанаас гарлаа. 10 сар гарантай даа. Магнаа баяр аав ээжийн алиа супермен эмээ өвөөгийн эрх бондойлоо гин шүү дээ. Гар барьж хүнтэй мэндчилнэ. Гайгүй сайн ном сонин уншнаа. Ам хүрээгүй шулганаж ая голлолгүй бужиглах хоббитой. Монгол эр хүн болсон хойно махсаг гэж ихтэйхэн гин шүү. 74 өндрийг данайтал суугаа зулгаана. Ирээдүйд олимпийн их аварга болно. Айргийн тав дэрж яваа аавын мундаг охиныг нэмэх жаргал авахтай гоо манал гинэ. 10 сар 3 хоногтой анд олон найзуудтайгаа ан ман хүчээ үзсэн айдаа мундаг оролцогчоо. Поожгор гэж хөрдөн дуудуулдаг. Поожгор гүнж маань алхах дуртай юм ухаж түнхчих үнэхээр их хоббитой доо. За гоо минь тарвас жимсэнд дуртай дүү маань хүсэл мөрөөдлөөрөө жигүүрлэн нисэн хөөхөн тамирчин болно гэнэ. За ингээд хамгийн сүүлд ирж яваа хайр татам оролцогчийг Батсүрэн овогтой мөнх заяа гинэ. Үргэлжил инээдэг өхөрдөм хөөхөн инээмтгий мисс байлаа. За нэг нас 14 хоногтой Заяахан гэж өхөртөн дуудалдаг. Заяа охин ардын дуугаа аялна, уртын дуугаа уянгалуулна, хип хопоор өглөн, химнэлд жийг нь тааруулан бүжиглэн хүн болгонтой ам хуурайгүй шулгана, хөөхөн гэгчин будаатай төрлийн бүхий л хоолыг бовор бовор идэн, бантан кашнаас бол хэзээ ч бучдаггүй. Ирээдүйд мундаг том бизнес вүмэн болно. Хорвоогийн хамгийн жаахан хамгийн хөөрхөн тамирчдын маань хоёр дахь тэмцээн хөл гарынхаа хурдыг шалгасан мөлхөн уралдаанаар үргэлжилдэг. Хамгийн түрүүнд бусдыгаа хөшүүжлээ соёл мөнхийн сондөр за Цэдэв сурангийн аялгуу нар маань гараанаасаа гаран барианы гайхалтай гिчин зэрэгцэн баруун зүүн жигүүрээр хурдалж байна. Цэдэв сурангийн аялгуу охин маань ягаан палааж өмссөн янзын хөөрхөн оролцогч байлаа. Дэндүү хөөрхөн дэгжин биес дэлхийд алдарших гоо охин ягаан палаажтай аялгуу охин ороод ирлээ. Түүнтэй яг зэрэгцээ цагаан цамц өмссөн царайлаг хөөрхөн оролцогч соёл мөнхийн сандар дүү маань соотойдол сэтэдэл ирж явна. Эгдүүтэй хөөрхөн эрхэмсэг мисс ирээдүйн гоо охин сандар энэ удаа зэрэгцэн орж ирлээ хоёр хөөрхөн маань. За хоёрын маань араас 3 дугаар байранд чагнаад орж явахдаа инх баясгалан хүү маань орж ирж байна. Үргэлжил инээд алцан өхөөрдөм хөөрхөн оролцогч хөгжилтэй хөөрхөн царайлаг бяцхан ханхөө маань маш хурдтай 3 дугаар байранд ирлээ. За 4 дугаар байранд маань Батсуурийн алтан гэрэл хүү маань орж ирж байна. Нүдэндээ галтай нүүрэндээ цогтой хүү гай Цэнгэлдэх хүрээлэнгийн ногоон дэвжиг эзэгнэж түмэн олонныхоо уухан дунд ирээдүйн болсон аваргын удаагийн дугаарын маань ганган хөөрхөн гард магнай дөрвөлөө. Айргийн тавд Батөмрийн Бадрал дүү маань орж ирж байна шүү дээ. Дэндүү хөөрхөн дэгжин джентльмен дэлхийд алдарших сайхан залуу хөгжил хөөрийн дээд хөөрхөн Бадрал айргийн тавд орлоо. За 6 дугаар байранд маань Эрдэнэ овогтой Өлзий баяр хүү маань орж ирж байна. Өнөөдрийн тэмцээний маань өхөөрдөм хөөрхөн оролцогч инээд алцсан гэрч хүчтэй тамирчин өхөөрдөм хөөрхөн Юндан гөөгөө сайхан залуу маань зургааллаа. Надад болон миний найзад жуус өгөөч. Миний найзад яасан бэ? Миний хүүд зориулсан харшлын эсрэг жуус шүү дээ. Харшлын эсрэг гэнэ? Тэгвэл надад хоёр дахин илүү өгөөч. Фрутоняня в помощь маме. И папе. За хоёрдугаар үеийн дүү нарыг маань хошуучлаад хөл хурдтай дөрөө чангатай оролцогч бол Даваа баярын нэгэн аварга маань байлаа. Амьдралынхаа анхны тэмцээн уралдааныг амжилт сайтай эхлэж анд олон найзуудаа Австралийн мөлхөн уралдаандаа хошуучилж алтан медалаар энгэрээ мялаасан нэгүн аварга маань авхаалжтай сэргэлэн өхөөрдөм хөөрхөн джентльменээр тодорсон нэгдүгээр байранд ирлээ. Хоёрдугаар байранд маань Бямд орж авахдаа гард хүү маань орж ирж байна. Хамгийн гоё нүдтэй хамгийн хөөрхөн оролцогч алаг нудан ханхүү гард маань авхаалж самбаатайгаар хоёрлаа. За гуравдугаар байранд маань Адья авахтай титэм хүү маань орж ирж байна. Азийн бөмбөлөг сургалжчихсан азтай титэм, одтой титэм. За азтан авхаалжтай сэргэлэн джентльмен титэм 3 дугаар байранд орж ирлээ. За 4 дугаар байранд маань учралт баяр овогтой Намуунгаа дүү маань орж ирж байна. Өхөөрдөм хөөрхөн монголжингоо мисс өргөмжлөлийг авсан улаахан хацартай ухаалаг сэргэлэн дөлгөөхөн харцтай Намуунгаа 4 дугаар байранд орлоо. За айргийн тавд Дэлгэр баярын Индра гэж нүдэндээ галтай нүүрэндээ загтай охин гараанасаа бусдыг хошуучлаад л дагуулад л гарсан бас замын дундаас эргэж буцсаар энэ удаа орж ирж байна. Индра охин. хүн маань азийн бөмбөлөг сугалсан азтай одтой авхаалжтай хөөрдөм хөөрхөн миссээ айргийн тавд орлоо. За 6 дугаар байранд маань Төвшинсул овогтой Сийлэн охин маань орж ирж байна. Сийлэн хэмээх сэргэлэн охин хөөрдөм хөөрхөн царайлаг бяцхан миссээр шалгарсан. Олноос онцгой бусдаас бузгай тамирчин байлаа. 6 дугаар байранд орлоо доо. Хүүхдийн өсөлт, хөгжлийг дэмжих амин дэмээр баялаг 100% цэвэр жимсний нухаш. Бруто няня. 3 дугаар үеийн дүү нарыг маань хошуучлаад ёстой нэг хөл хурдтай дөрөв чангатай жилет л давхиж аваа хөөрхөн оролцогчид бол Баярбаатарын Бишрэл, Нямхүүгийн Хангаа нар маань байлаа. За Бишрэл маань данайтал босоод алхсан бол Хангаа маань ёстой мөчөөгөө өгөхгүй малцтал мөлхөж яваа. За ингээд Баярбаатарын Бишрэл дүү маань эрээн жилетийг өмссөн эрч хүчтэй оролцогч байлаа. Бондгор хөөрхөн Бото джентльмен сайхан залуу маань нэгэлж байгаа бол түүний араас ёстой эрч хүчтэйгээр давхисан энэ хөөрхөн оролцогч Нямхүүгийн Хангаа маань эгдүүтэй хөөрхөн эрхэмсэг джентльмен ирээдүйн сайхан залуу Хангаа аварга маань байлаа. За ингээ хоёр хөөрхний маань араас 3 дугаар байранд даваа нэмийн хувьд хөө маань орж ирж байна. Дэндүү хөөрхөн Дэгжин ханхүү дэлхийд алдарших сайхан ханхүү маань бол даваа нэмийн хувьд хөө маань байлаа. 3 дугаар байранд орлоо. За 4 дугаар байранд Дуламдорж овогтой амин эрдэнэ дүү маань орж ирлээ. Азийн бөмбөлөг сугалчихсан азтай мисс, одтой мисс дээ. Авхаалчтай сэргэлэн өхөөрдөм хөөрхөн царайлаг гүнж маань 4 дугаар байранд орж ирлээ. За айргийн тавд орж ирж байгаа аавын мундаг бол Энхтөгөлдөр овогтой бүрццэн дүү маань байлаа. Бүрццэн охин маань олон хөөрхөн охидоос маань үнэхээр хөөрхөн үзэсгэлэн гоо миссээр шалгарсан байгаа. Үзэсгэлэнт мисс маань айргийн тавд орж ирж байна. За 6 дугаар байранд элэг дөрвөөрөө мөлхөн яваа эрлэхэг хөөрхөн цэрэг бол Үнэнбатын Анар дүү маань байлаа. За эрлэхэг цэрэг маань эрлэг дөрвөөрөө мөлхөлсөөр л байна. Энэ удаагийн дугаарын маань хамгийн жаахан хамгийн хөөрхөн хайр татам оролцогч гайхалтай хөөрхөн ганган ханхүү гадаад дотоодоор аялаж нэр алдраа царай толох сайхан залуу. 100% байгалийн гаралтай цэвэр жимсний жүүс. Хүүхдийн шилдэг туслах. Бруто няня. Дараагийн хөөрхөн тамирчдыг маань хошуучлаад Мөнхдорж овогтой хадаан дүү маань гараанаас гарлаа. Аавын олон маама нараас авхаалцсан ба хурд хүчээрээ амжилттай байж бүх тэмцээндээ бусдыгаа хошуучилсан хадаан аварга авхаалчтай сэргэлэн аварга мисс охиноор тодорсон. Алтан медалийн эзэн хадаан нэгдүгээр байранд орж ирлээ. Хоёрдугаар байранд маань Наранбаатар овогтой Сүбэдэ аварга маань орж ирж байна. Үнэхээрийн хөөрхөн үзэсгэлэн төгөлдөр ханхүү алдрыг авсан Сүбэдэ баатар маань сүрхийн мундаг хоёрлож байна даа. За гуравдугаар байранд маань Энхтөр овогтой Магнаа баяр дүү маань орж ирлээ. За Магнаа баяр аварга маань царайлаг, мираалаг, нуруулаг, өхөөрдөм хөөрхөн ханхүүгээр шалгарсан. Хөл хурдтай дөрөв чангатай хөөртэй баяртай гурвлаа Магнаа баяр. За дөрөвдүгээр байранд маань Батсүрэн овогтой Мөнхзаяа маань орж ирж байна. Царайлаг, мираалаг, нуруулаг, тэнгэрэлэг, хийморлог, бондгорхон хөөрхөн Батамисго охин Мөнхзаяа дөрөвдүгээр байранд орлоо. Айргийн тавд нэмэх жаргал овогтой гоо манал охин маань орж ирж байна. Гоо манал охин маань үргэлжил инээд алдсан өхөөрдөм хөөрхөн нүдэн гүнж байлаа. Хөгжилтэй хөөрхөн үзэсгэлэн гоо охин маань айргийн тавд авхаалсан баатайгаар хурдаллаа. За 6 дугаар байранд маань өдрийн сайныг гүнжин хүлээ, сарын сайныг саадан хүлээж холын нутгаас ирсэн хонгорхон хөөрхөн оролцогч өглөөний ургах нарнаар өхөөрдөм хөөрхөн дүү маань хүрж ирсэн. Одоо жаахан нойр нь хүрсэн. Энэ хөөрхөн оролцогч бол 10 тэнүүн аварга байлаа. Мөлхөөд л гараанаасаа гарсан боловч замын дунд алаг нүднээсээ сувдан нулимс унагаад ижидэн эрхлэн бондойд л суугаад энэ жилийн баян ходоод ирэх жилийн түрүү магнаагаар шалгарлаа. Манай нэвтрүүлгийн байнгын ивээн тэтгэгч мянган тамирчид маань 20 жилийн турш гарын бэлгээ гардуулж ерөнхий ивээн тэтгэгчээр ажиллаж байгаа BMX компани агч нартаа баярлсан талархснаа илэрхийлээд ажлын өндөр амжилтыг өөд өөд нь өргөн дэвшүүлье. Мянган тамирчид маань 20 жилийн турш гарын бэлгээ гардуулсан BMX компани маань за ингээд Оросын холбооны улсын номер 1 хүүхдийн тэжээл Фрутоняня Малишин нэртэй каш, жүүс, сок нугашнуудыг Монголд оруулж ирээд олонний танилд таашаагдсан бүтээгдэхүүнээр шалгаруулаад, тодруулаад, өргөмжлүүлээд байгаа лээ. Хүүхдэдээ хайртай хүн болгоны авч өгдөг бүтээгдэхүүнүүд болох Фрутоняня Малишин нэртэй каш, жүүс, сок, нугаш, печеньүүд маань бүх дэлгүүрүүдээр, бүх супермаркетуудаар, бүх бөөний төвүүдээр худалдаалагдаж байгаа. Монголд худалдаалагдаж байгаа хүүхдийн тэжээлүүдээс хамгийн амттай, хамгийн чанартай, хамгийн баталгаатай бүтээгдэхүүнүүдээр шалгараад, тодроод өргөмжлөгдсөн Фрутоняня Малишин нэртэй каш, жүүс, сок, нугаш печеньүүдээсээ сонголтоо хийгээрэй. Ээжээ авнараа Азийн бөмбөлгийг хамгийн түрүүнд Дуламдоржийн амийн эрдэнэ охин маань адгасан боловч алдчихлаа. Араас нь сүрхий мундаг барьж авсан хүү бол Адьягийн тэдэм аварга маань байлаа. Ингээд BMX компани хоёр хөөрхөн аздандаа. Баяр хүргэж байна. Азийн бөмбөлөг сугалсан Титэм Амин Эрдэнэ хоёртой амьдралынхаа турш дандаа азтай одтой хийморьтой явах өнгөлзөөтэй сайхан ерөөлийг өөд өөд нь өргөн дэвшүүлж байна. За, ингээд азийн бөмбөлгөө дараагийн хөөрхөн тамирчид маань сугалахад бэлэн болоод байна. Хүний амьдралд аз од гэж өдөр болгон тохиогоод байдаггүй. Мэдээж энэ өдөр азтай одтой хийморьтой хүүхэд л азийнхаа бөмбөлгийг атгаж байгаа шүү дээ. Хүүхэд эрүүл байх нь гэр бүлийн хамгийн том аз жаргал, хөөрхөн үрсийг эрүүл өсгөхөд туслах хамгийн нандин хэрэглээ BBK хүүхдийн чихв байгаа. BBK чихв нь олон улсын чанарын стандартын дагуу хийгдсэн зөөлөн нимгэн шингээл сайтай учраас хэрэглэгчдийн таашаалд хэдийнэ нийцсэн бүтээгдэхүүн, туршлагатай ээжүүдийн сонголт BBK хүүхдийн чихв байгаа. За, дараагийн мундаг азтан бол За, дараагийн маш мундаг азтан бол Дэлгэрбаярын Индра охин маань байлаа. Азийн бөмбөлөг сугалсан азтай одтой хийморьтой улаг надан Индра дүүд амьдралынхаа турш азтай одтой хийморьтой охин өлзийтэй сайхан ерөөлийг хөөрдөм хөөрхөн Индра охинд өргөн дэвшүүлье. Азтан Индра да. Хайртай үрдээ бид хамгийн сайн чихвийг хэрэглэдэг. Хамгийн зөөлөн, нимгэн, хамгийн шингээлт сайтай чихв. Цохиорой. Аа. Уралдаж мөлхөж азаа ууцсан ухаантай сэргэлэн цаваа төрсөн дүү нарын маань дараагийн тэмцээн бүжгийн тэмцээнээр үргэлжилдэг байгаа. Энэ удаагийн дугаарт оролцсон эгтүүтэй хөөрхөн дүү нар маань их гоё бүжиглэдэг сэргэлэн цаваа авьяаслаг авах алчтай тамирчид байлаа. За, ингээд энэ удаагийн дугаарт маань Бадрал, Сандар, Алтангэрэл, Аялгуу, Өлзийбаяр, Энх Баясгалан, Сийлэн, Титэм, Намуунго, Гард, Индра, Тэнүү, Нэгүүн, Бишрэл, Амин Эрдэнэ, Хувьд Хангай, Бүрцэцэн Анар, Сүбэдэ, Магнабаяр, Мөнхзаяа, Хадаан, Гойманал, Тэнүүн гэсэн хөөрхөн бяцхан тамирчид маань хурд хүч авхаалцсан байгаа амжилттай сарж амьдралынхаа анхны тэмцээн уралдааныг амжилт сайтай манай нэвтрүүлгээс эхэллээ. Хүндэт эцэг эхчүүдээ, телевиз үзэгчдээ та бүхэн хүүгийнхээ охиныхоо хөгжилтэй хөөртэй дурсгалтай дуртгалтай энэхүү сайхан мөчийг нь манай Манцуутай тамирчин нэвтрүүлэгтээ маань заавал мөхлөө үлдээгээрэй. 10 20 30 жилийн дараа аав шигээ ээж шигээ болсон хойноо хүүхдүүд маань энэ нэвтрүүлгээ үзээд хөөр баяслаар бялхан байх болно. Нэвтрүүлгийн маань үүд хаалга үргэлж нээлттэй байна. 8-аас 11 сартаа Манцуутай бяцхан тамирчтай манай нэвтрүүлэг урьж байна. 99 08 25 тэг тэг гэсэн утсанд холбоо бариарай. За, ингээ Facebook группийн админуудаа Манцуутай бяцхан тамирчтай манай нэвтрүүлэгт зохион байгуулад хөөрхөн бяцхан тамирчдынхаа хурд хүчийг шалгаарай. За, ингээд 10 20 30 жилийн дараа аав шигээ ээж шигээ болсон хойноо хүүхдүүд маань энэ нэвтрүүлгээ үзээд хөөр баяслаар бялхан байх болно. Манай нэвтрүүлэг 3 4 дугаар хороолол Apex их дэлгүүрийн 5 давхарт байрлах My Little Pony гээд маш том тоглоомын төвөөс зураг авалт маань амжилттай үргэлжилдэг байгаа. My Little Pony тоглоомын төв маань 3 4 дугаар хороолол Apex их дэлгүүрийн 5 давхарт байрлаж байна. За, Улаанбаатар хотдоо машины зогсоол маш элбэгтэй. За. Хамгийн том метр квадраттай, хамгийн цэвэр цэмцгэр, за мянган мянган тоглоомтой, хүүхдийн нойлтой. За хөөрхөн бяцхан үрсийг ирж тоглоход бол хамгийн агааржуулалт сайтай, хамгийн том метр квадраттай тоглоомын төв бол My Little Pony тоглоомын төв байгаа. Өдөр бүр 11-ээс 20 цагийн хооронд үүд хаалга нээлттэй байна. Ингээд энэ удаагийн дугаарт оролцсон эгдүүтэй хөөрхөн дүү нартаа аз жаргалын дээдийг хүсье ерөөгөө шинэхэн дугаараа өндөрлөж байна. Эрхэм хүндэт аав ээжүүдээ, эгдүүтэй хөөрхөн үрсүүдээ, Улаанбаатар хоттой төдийгүй Монгол улсдаа хамгийн том, хамгийн цэвэрхэн, хамгийн дохитой, хамгийн сайхан тоглоомын төв үүд хаалгаа нээгээд байна. 3 4 дугаар хороолол Apex их дэлгүүрийн 5 давхарт My Little Pony тоглоомын төвөө. Хүүхэд бүрийн хүсэн хүлээсэн цэвэрхэн дохитой, цэмцгэр том олон төрлийн тоглоомнуудтай юм байна. Саад давах тоглоомнууд, сагс, волейбол, хөл бөмбөгнүүд, уралдах машин, үсэрдэг жамп, Монгол гэр, модон морь гээд янзын олон тоглоомнуудтай үнэхээр гоё тоглоомын төв байна. Зориулалтын хүүхдийн нойлтой зогсоол талбай үнэхээр ихтэй юм байна шүү. Өдөр бүр 11-ээс 20 цаг хүртэл үүд хаалга нь нээлттэй My Little Pony тоглоомын төв хөөрхөн үрсүүдээ урин залж байна. Амьдралынхаа анхны тэмцээн уралдааныг амжилт сайтай эхлэж анд олон найзуудаа ав тараалын мөлхөн уралдаандаа хошуужлан дагуулж алтан медалаар энгэрээ мялааж байгаа аавын мундаг охин авхаалчтай сэргэлэн аварга мисс Мөнхдоржийн Хадаан дүүдээ алтан медаль бэлгийн хамт гардуулж байна. Баяр хүргэе. Энэ удаагийн дугаарын маань хамгийн сэргэлэн хамгийн цовоо бүх тэмцээндээ бусдыгаа хошуучилсан авхаалчтай сэргэлэн өхөөрдөм хөөрхөн джентльмен Даваа баярын нэгүн хүүдээ алтан медаль бэлгийн хамт гардуулж байна. Баяр хүргэе. Азийн бөмбөлөг атгасан азтай хүү, одтой хүү, авхаалчтай хөөрхөн сэргэлэн джентльмен Адьяа овогтой титэм хүүдээ Азийн бөмбөлөгний тусгай шагналаа BMX компани агч нар нь гардуулж байна. Азтай, одтой, хиймортой хүүдээ баяр хүргэе. Тэнгэрэлэг нэгэн гэр бүлийн азтай, жаргалтай, баяртай, баясгалантай, хөгжилтэй, хөөртэй хөөрхөн оролцогч. Дэндүү хөөрхөн дэгжин джентльмен дэлхийд алдарших сайхан залуу Баттөмөрийн Бадрал дүүдээ бэлгийг гардууллаа. Баяр хүргэе. Энэ удаагийн дугаарын маань эрчтэй хүчтэй оролцогч, эгдүүтэй хөөрхөн эрхэмсэг мисс ирээдүйн гоо охин Соёл мөнхийн Сондөр дүүдээ бэлгийг гардуулж байна. Баяр хүргэе. Хөгжилтэй хөөрхөн царайлаг бяцхан ханхүү алдрыг Чагнаа доржийн энх баясгалан хүү маань авч байна. Баяр хүргэе. Дэндүү хөөрхөн дэгжин гүнж дэлхийд алдарших гоо охиноор Цэдэвсүрэн овогтой аялгау охин маань шалгарчээ. Баяр хүргэе. Өдрийн сайныг өнжин хүлээ, сарын сайныг саатан хүлээж холын нутгаас хонгорхон хүү маань өглөөний нартай уралдан ирсэн билээ. Арвай овогтой тэнүүн хүү маань гайхалтай хөөрхөн ганган ханхүү гадаад дотоодоор аялаж нэр алдраа царайлуулах сайхан залуугаар шалгарч байна. Баяр хүргэе. Дандаа инээд алдсан баяр баясгалантай оролцогч хөгжилтэй хөөрхөн үзэсгэлэн гоо охин нэмэх жаргалын гоо манал дүүдээ бэлгийг гардууллаа. Баяр хүргэе. Царайлаг, нярайлаг, нуруулаг, юндэн гойгоо сайхан залуу алдрыг Эрдэнэ овогтой Өлзий баяр хөө маань авч байна. Баяр хүргэе. Царайлаг, нярайлаг, нуруулаг оролцогч бондгорхон хөөрхөн Бата джентльмен сайхан залуугаар шалгарч байгаа. Баярбаатар овогтой бишрэлт хүүдээ бэлгийг гардуулж байна. Баяр хүргэе. Энэ удаагийн дугаарын маань эгдүүтэй хөөрхөн эрхэмсэг джентльмен ирээдүйн сайхан залуу Нэмхүүгийн хангай хүүдээ бэлгийг гардуулж байна. Хангай аваргадаа баяр хүргэе. Тэмцээн уралдаандаа амжилттай оролцож өхөөрдөм хөөрхөн монголжингоо мисс охиноор шалгарсан учралт баяр авагтай намун гоо дүүдээ бэлгийг гардуулж байна. Баяр хүргэе. Хамгийн гоё нүдтэй хамгийн хөөрхөн оролцогч алаг нүдэн ханхүү алдрыг Бямбадорж овогтой гарт хүү маань авч байна. Алаг нүдэн ханхүүдээ баяр хүргэе. Амьдралынхаа анхны тэмцээн уралдааныг амжилт сайтай эхлэж анд олон найзуудаа авторалийн мөлхөн уралдаандаа хошуучилсан дэндүү хөөрхөн дэгжин ханхүү дэлхийд алдарших сайхан ханхүү даваа нэмийн хувьд хүүдээ бэлгийг гардуулж байна. Баяр хүргэе. Хамгийн ганган хамгийн дэгжин оролцогч үзэсгэлэн гоо хөөрдөм хөөрхөн мисс охин энх төгөлдөр овогтой бүрт цэцэн дүүдээ бэлгийг гардуулж байна. Баяр хүргэе. Царайлаг, нярайлаг, нуруулаг өхөөрдөм хөөрхөн ханхүүгээр энх төрийн магнаа баяр хүү маань шалгарч байна. Баяр хүргэе. Энэ удаагийн дугаарын маань эрч хүчтэй оролцогч үнэхээрийн хөөрхөн үзэсгэлэн төгөлдөр ханхүү Наранбаатарын Сүбэдэ хүүдээ бэлгийг гардуулж байна. Сүбэдэ аваргадаа баяр хүргэе. Энэ удаагийн. Дугаарын маань хамгийн жаахан, хамгийн хөөрхөн оролцогч өхөөрдөм хөөрхөн царайлаг бяцхан мисс охин Төвшин зулын сийлэн дүүдээ бэлгийг гардууллаа. Баяр хүргэе. Цэнгэл дэх хүрээлэнгийн ногоон дэвжээг эзэгнэж түмэн олныхоо уухайн дунд твэх ирээдүйн босоо аварга. Энэ удаагийн дугаарын маань ганган хөөрхөн гарьд магнай. Батсуурийн алтан гэрэл хүүдээ бэлгийг гардуулж байна. Ирээдүйн их аваргадаа баяр хүргэе. Энэ удаагийн дугаарын маань хамгийн жаахан, хамгийн хөөрхөн оролцогчдын маань нэг гайхалтай хөөрхөн ганган хаанхүү гадаад дотоодоор аялаж нэр алдраа цэрээд болох сайхан залуу Үнэн Батын анар хүүдээ бэлгийг гардуулж байна. Баяр хүргэе. Царайлаг миралаг нуруулаг бондгорхон хөөрхөн Батомис гоо охиноор Батсүрэн овогтой мөнх заяа охин маань шалгарч байна. Батомистэй баяр хүргэе. Азийн бөмбөлөг атгачихсан азтай мисс, одтой мисс, авхаалчтай сэргэлэн өхөөрдөм хөөрхөн царайлаг бяцхан гүнж Дуламдоржийн амин эрдэнэ азтанда Азийн бөмбөлөгний тусгай шагналаа BMX компани 25 дугаар сүүгт лизийн агч нар нь гардуулж байна. Баяр хүргэе. Амьдралынхаа анхны тэмцээн уралдаанд амжилт сайтай оролцож Азийн бөмбөлөг сугалсан азтай алагнуудан одтой алагнуудан авхаалчтай сэргэлэн өхөөрдөм хөөрхөн мисс охин Дэлгэр баярын Индра охинд Азийн бөмбөлөгний тусгай шагналаа BMX компани агч нар нь гардуулж байна. Баяр хүргэе азтандаа. Эрхэм хүндэт үзэгчид ээ Манцудай тамирчин нэвтрүүлгийн маань нэгэн шинэхэн дугаар үүгээр өндөрлөж байна. Энэ удаагийн дугаарт маань эх орны маань дөрвөн зүг 8 зогсоос эгдүүтэй хөөрхөн тамирчид маань хүрэлцэн ирж амьдралынхаа анхны тэмцээн уралдааныг амжилт сайтай манай нэвтрүүлгээс эхлэж байна. 10 хавар харвасан сум шиг өнгөрөхөд алдрай жаахан дүү нар маань сурагчид болсон байна. 20 зуныг одоход хонгор жаахан дүү нар маань оюутан болцгоосон байна. Нэг л мэдэхэд 30 намартай золгож нэр алдраа цэрээд залуус болцгооно. Исгэрэн шүүгэх 40 өвдийг өнгөрөхөд эх орондоо ихийг хийж бүтээчихсэн эрдэмтэй номтой залуус байцгаана. Тэр цагт дүү нар минь та нар нэвтрүүлгээ үзээд тэсгэл үгүй инээд алдаж хонгорхон бяцхан насаан дурсаж хөхрөн инээж баясгаах болно. Өлгийд баттаг жаахан дүү нар маань том болсон ч өн хойчид манцаатай бяцхан тамирчид маань үргэлжилсээр байх болно. Төв дэлхийд нэр алдраа цэрээд тусан тамирчид дэнч хотойд барилдах бөхчүүд үзэсгэлэн гоо монголжингоо охид уйлан дуран үгэн цэцэн олон олон алдартангууд маань эндээс л мэндэлж Олимпийн тэнгэрт эх орныхоо төрийн дуулалыг эгшиглүүлж алтан соёмбот далбаагаа мандуулах аварга олон тамирчиддаа аз жаргалын дээлийг хүсээрэй байна. Баяртай үзэгчид ээ баяртай.